тавч өгөөд тодорхой юм шүү дээ. За зүгээр нэг үгтэй нэг үгтэй. Тэгээд тавч өгөөд. Орой минь төргийн үзэгчтэй Элсэн телевизээр өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр манай телевизийн энгийн яриа нэвтрүүлэг маань youtube.com ташуу зураас шууд LCN TV гэсэн энэ хаягаар шууд явж байгаа. Тэгэхээр гадаад дугаар үзэгчд маань LCN телевизээр 18:30-аас 19 цаг 30 минутын хооронд өдрөөр явагддаг энгийн яриа нэвтрүүлгийг шууд үзэж бол мөн дархан эрдэнэт хөвсгөлд LCN телевизийн сувгаар шууд явааг цацагдна. Утахгүй тун утахгүй DDS-ээр мөн орон даяар цацагдах болно. А мөн би өөрийнхөө Facebook байгаа Чингис хаан, Гингис хаан гэж бичсэн тэр сайтар пейжер хуудасаар бас гарах болно. Мөн YouTube-ийн A59Go гэсэн энэ миний өөрийн YouTube аккаунт дээр бас тавигдах болно. Ингээд зочноо бол та бүгдэд танилцуулах бараг шаардлагагүй. Гэхдээ би ёсыг одоо танилцуулъя. Монголын ардчилсан холбооны анхдагчдрын нэг, ялччгүй ардчиллын алтан хараацаануудын нэг, тухайн үедээ зоригийн дараа 2 дугаарт бичигдэж байсан Малыш нэрээр алдарсан их төвшөлтэй бид өнөөдрийн ярилцлагаар та бүгдэд онц сонирхолтой зүйлийг хөргий гэж бодож байна. Орой минь төгөө Малышаа. За. Би уулын зочтой даг та гэж ярьдгийг өөрөө ч олон жилийн өмнөөс таних болохоор шууд Малышаа арай чи гэхгүй Малышаа гэж ярьчлаа. За. Амьдрал ямар шүү байна да? Гайхалтай. Таны эхлүүлсэн арчилсан хөдөлгөөн арчилсан үйл явц Монгол төгжөөд 25 жил 26 дахь жилдээ орлоо. Амьдрал сайхан байна таны амьдрал? Миний амьдрал баян гайхалтай байсан. Баян гайхалтай. Би өөрийнхөө төлөө тэмцдэг. Өөртөө ташаалыг авчирсаж байгаа. Арчлын зарчим бол хүн өөрийнхөө төлөө тэмц. Тэмцэхгүй бол таны төлөө хэн ч хөөрөх юм дээ. Энэ ингэж талхны мөнгөгүй, итгэмгүй, махгүй явж гин гэж хэлэхэ болцсон шүү дээ. Тэгэхээр арчил ер нь бол хамааруулгүй амьдрах ухаан л да. Арчлыг бас өөрөөр ойлгож болно чи. Хамтран амьдрах ухаан. Хамтран амьдрах ухаан. Өнөөдөр монголчуудын ихэнх нь арчлыг одоо энэ буруу нийгэм юм байна. Энэ болохгүй байна. Энэ арчлаас болоод амьдрал ядуурчлаа гэж яриад байх юм ба та юу гэж бодож байна? За тэгэхээр таны мэдхүн баясал байгалийн шинжлэх ухаан, нийгмийн шинжлэх ухаан хоёр том бүлэгт хуваарлагддаг. Нийгмийн шинжлэх ухаан юуг судалж байна? Юг өгүүлж байгаа гэхээр бүгдээр оролцоод байдаг. Хамгийн муу шийдвэр гараад байдаг. Хамгийн муу хүмүүс гараад байна гэдгийг л түүхэн одоо хэрнээ судлаад байгаа шүү дээ. Арчлын үед. Ер нь бол нийгмийн шинжлэх ухаан. За. Тэгэхээр тэр чинь арчил бас орж байгаа. Бүгд оролцоод байдаг. Энэ чинь ганцхан Монгол биш юм бас. Бүгд оролцоод байдаг. Хамгийн муу хүмүүс гараад байна. Хүмүүс үнэхээр санал хураалтын дээр оролцож чадчих юм уу? 60% гэдэг чинь ерөөсөө дэлхийн нийтээр хэлдэг 60%. Манай ч гэсэн тийм үзүүлэлтэй байгаа. Тэгэхээр 40% бол огт оролцохгүй байна. Тэр хүний зан үйлс дээр их холбоотой гэдэг. Хүн өөрөөсөө доогуур хүнийг ойлгодгүй, өөртөөгээ адилхан хүнийг хүлээн зөвшөөрдгүй, өөрөөсөө дээш хүнийг үзээ яддаг. За оролцдгүй хэд бол ерөөсөө энэ хүн одоо миний зэнд авч ялгах байна гэдэг. Тэгээ тэр үзээ ядалтаараа тэр сонгуульд орохгүй байна. Тэгэхээр би ингэж ойлгож болох юм шиг. Таавал өнөөдөр дави үзэжтэй би та гэдгээр л ярилаа одоо. Таавал жишээ нь Монголд одоо энэ арчлын алтан хараацаагээд өөрсдөө нэрлээд байгаа олон хүнээс миний ойлголтоор баг бүгднээс нь ч хаа одоо амьд байгаа талигач зэргийг оролцуулахгүй бол үтсэн харсан сурсан эрдэм мэдлэг боловсрал ярих хэлээрээ бүгднээс нь илүү байгаа. Тэгэхээр нөгөөдөл чинь таныг үдсэн ядаад улс төрийн амьдралд орохгүй нэг яагаад вэ? Уг нь таавал өдөрт Монгол улсын бүр багаар утгад нэг яамны сайдыг олон жил хийцэн их хурлын гишүүн олон удаа сонгогдсон байх ёстой тийм хүн шүү дээ. 90 онд үнэхээр зориг гэдэг хүний дараа 2 дугаар зогсож ирсэн хүн та. Энийг би бүгд мэдчихэж байгаа. Одоо тухайн үед дотор нь одоо орж нарийн юмтай танилцаагүй хүн ч гэсэн гаднаас нь хараад мэдхээр байсан. Жишээ нь 90 оны 89 оны сүүлээр өөрөө тухайн үеийн гадаад худалдааны яамны одоо хідэн давхарч ийлээ ярилцлага хийж байхад би анх Улаанбаатар зорч суудлын баарны эрхлэгч байхдаа тэр ярилцлагад орч суугаадгүй ямар зоригтой ярьж байна. Нэрэл ярьж байгаа юмуд яа харахгүй үнэн байна гэхэд дугардаг хэтлэг үнийг байсны нэг нь яагаад өнөөдөр өөрөө төрийн албан хаагч болсонгүй ингээд хэнч мэдхгүй жирийн иргэн шиг л ингээд явж байна. Яг уу төрд албашилгүй яг юм бэ? Яг ийм асуу тийч асууж байгаагүй юм байна.
нэг дуурайлаа ой асуулт байна. Тэгээ би үнэн юм хэлдэг юм шүү дээ. За ингээд 89 оны 3 сарын хавцаар Кремлийн 10 хүн орж ирсэн. Одоо энэ бол ном болгоч харж байгаа. За энэ бол тагнуулын албаны групп орж ирсэн. Эдгээр группийн Монголд Оросоос Монгол. Оросоос Монгол. За тэгэхээр эдгээр группийн гол зорилго нь бол хувьсгалт намыг аврах. Хувьсгалт нь тухайн үе. За. За ингээд энэ арчсан хөдөлгөөнөөс нь тодорхой усуудыг эсүүлж ав. Профессионалаар сонгууль явуул. За үр дүн нь яасан гэхээр профессионалаар сонгууль явуул. 89 оны 3 сард гинэ. 3 сард. Одоо яг үсгэлэнгийн үеэр тий. За ингээд тэр бүх зааврыг нь өгж штеп. За ингээд хувьсгалт нам аврагдсан. Хувьсгалт намтай яг ажилхан бүлшвик загварын 2 дахь нам байгуулагдсан. Арчсан нам. Тий. За энийг зөвшөлдсөл гэж ярьдаг. Энийг асар их тийм одоо хамгийн сус гараагүйгээр арчсан хувьсгал боллоо гэж үнэмшүүлдэг. Тэгээ энэ өрнөл 26 жил явсан байна. Эртөөлөө. Тэгэхээр Монголд бол яг нарийнд арчсан хувьсгал бол өрнөөгүй. Тухайн үедээ та ийм болж ирснийг мэдчихсэн үү? Би мэдчихсэн. Үнэхээр үү? Мэдчихсэн. Би үл мэдэхгүй шүү. Үнэхээр энэ сайхан нийгэм байгуулагдах нь үнэхээр энэ ард түмэн араас шудраг зарчим хүмүүсээ одоо гаргаж ирэх нь яг тухайн үед бол намын гишүүн буюу одоо Монгол ардын хувьсгалт намын гишүүн л байсан бол өндөр цалинтай байсан. Тэр хэр варгийн ажлаас нь халдгүй байсан. Үнэхээр ажиллаад байсан хүн их дэше гарч чаддгүй. Тэр тусмаа даргын үедээс үг хэлчдэг хүн бол тэр болгон гардггүй л байсан шүү дээ. Алма ажилтай тийм ээ. 89 оны 12 сарын 11-ний өрөө. Бүгдээрэнд нь тангаргуун шуулаад гарынхын хээг ахуулаад гар усыг зоруулаад би өөрөө буута. За ингээл тамир буурах юм бол би тухайн дээр ч юм уу. Тэр үед өөрөө нах яамны? Аа нах яамны. Гэхдээ усууд ингэж ярдیں۔ За яг би тэр нах яамны гэдгээс чи эхлэе. Тэр үед нах яам гэж байсан. За тий. За энэ дижит гэж генерал байлаа. За тэгсэн. Богийн дижит. Тий. Тэр генерал намайг цэргийн тагнуулын сургуульд явуулна гэдэг чи. Одоо яг аюулгүй сумаас хайми цэвэр гадаа тагнуулах байхгүй юу? За. Тэгэтэл тийм юм болсонгүй. Ингээд Орос хилийнхаа чадвараар зөвлөхийн аппаратад ажиллаад тэгээ тэрний хийдэг ажил бол цэргийн батальоныг байлдааны ажиллагаанд бэлддэг. За. Отряд бол дайм болоход батальон болох ёстой. Тэр үед Хятад Оросын хооронд бол яг дайм болно гэдэг нь ерних тодорхой болохгүй байсан шүү. Тэгэхээр Монголд хилийн цэргийн отрядуудыг байлдааны зохион байгуулалтанд орох. За энд би сургагч багшаар хамт оролцож байсан. За. Орчуулагч сургагч. Ард түмэнд бол намайг орчуулагч гэж шилжээд байдаг. Миний авч байгаа зис бол ангийн захирагч хар яадаг. Тэгэхээр энэ хилийн цэрэг гэж ойлгож байна. Хилийн цэрэг. За яг аюулгүй сумаас гам дотор байсан. Тэгэхээр гарын үсэг зогуулаад яасан гинэ? За гарын үсэг зурвал хийн зурдаг юм энэ чинь. Бүгд төрөө зурна шүү дээ. Бүгд гэдэг нь анхны 13 гэдэг арил. За та над руу харахаас илүү үзэгчд рүү харуул дээ тийм ээ. Үзэгчтэй. Яг хар шилтэй ирч байгаа юм гээд. Энэ миний харааны шил. Харааны шил. Одоо яг чамтай адилхан харааны шил. Гэхдээ би сая нэг гинт дуудчихсан болохоор уул нь үзэгчтэй бас царагаа харуулвал зүгээр гэж боддоггүй. Ингээд үйлчилж байна. За одоо харамсаж байна уу? Бид зөв зөв. Тэр яриагаа тэгээ дуусгая л да. Тангараг авчиша тэгээ би хэлж ийсэн. За бид нэр ингээд нэг зөвлөлтөөс төрүүлээл. Арчлыг хийгээл тийм юм баахгүй. Тэгэж бид нэрийг зүгээр галзуурлахгүй. Тэгтээ зөрөгтөө. За. Бид нэрийн хөдөлгөөн бол ерөөсөө л энэ тусаар тогтнол. За тэрний дараа бол Монголын ард хүмүүс шийдгээ ямар замаараа явах. За тэрнийхээ төлөөлөх зөрөгтэй явуул. За. За ингээ Оросоос гарцаагүй баримтлах групп ирэх нь үү? Эсвэл тагнуулын эсвэлтийн групп ирэх нь үү? Яач байсан ирнэ. За энэ уусуу та нарыг эсүүлнэ. За яагаад би та нарыг гэхээр би өөрөө цагдаагийн гүйцэтгэх ажлын хүн. За. Тэгэхээр гүйцэтгэх ажлын хүнийг мэдээлэгчээр эсүүлдэггүй юм. За энэ бол Оросын өөрний заавар. Аа. Тэгээ хоёрт би аялал сумархаанд бас удирдах офицер хүн. За юуны цахирагч гэдэг чинь ангийн. Ямар залтуу байсан? Би бол ахлаастгч байсан тэр үед. Тэгэхдээ ангийн зах би ээж нь штэ цалин хин авч ийн яаж авч ийн гэдгээр л явна тэр. Цалингийн зэсдэр минийх ангийн захирагч гэж юм. Дайнд бэлдчихээс би түрүүнийг гойгон хон түүх ярьлаа шүү дээ. Тэгээд тун зоригтой дуугарч исэн юм биш шүү дээ. Айхгүй. Уу ер нь мэдчихсэн. За тэгээд дараа нь би хэллээ нүхтүү. За би Америк юм. Тийм учраас би нэгдүгээр хүн болохгүй. Чи сонгуулаар эхний сонгуулаар нэгдүгээр хүн зориг бит хоёр адилхан гардуу би одоо санахгүй байна. Тэгээд би хэлжээс би Америк явна. Тийм учраас миний эсрэг битий ажиллаад агараа. Би явна. За та нар ингээ цааш гоо юм уу хөргөжлөө. Тэгээ хэлсэн дээр би явсан шүү дээ. Гэтэл яасан? Миний эсрэг ажилласан. Хин. Одоо энэ бүлэг. Яах гэж байгаа юм? Яа. Ой, цаанаас нь даалгавар өгч шүү дээ.
санаачд нь ханас гэсэн үг. Гүн чи орсоос шүү дээ. Яагаад тийм даалгавар өгч вэ? Гү чи ингээд ийм нэвтрүүлгээр ингээд ийм маягаар эмгэн үгөө ярьж байгаа юм шиг ярихар чинь юм буухгүй шүү дээ бас. Чи нилэн нухацтай удаан төв. Окей. Тэр ч юм аа чиний нэвтрүүлэг зүгээр цагтаа. Тэгэхээр яг уу баг багаар л ингээд нэг асуултаа явах маягаар хэлсэн. Сосор баруун мэтэд нэг шинийгээр ийсэн ярилцлагатай нэг хэлснийг санаж байгаа бах тийм ээ. Нинж нэг ороо Америкас уцацсаа. Ба нинж гин хин малш. За. Тэгэхэд одоо удахгүй зориг үгүй болно гэж хэлсэн. Тэгээд нэг ачаач ин ирсэн шүү дээ. Тэгэхэд эрийг одоо хин аяр. Тий, над руу хүн илүүчлэн уцацсан. Би тэгээ харсан. За. За би нэгд бол сосор баруун тийм ярьж байгаа. Хоёр би элбэг дөржиг энд оролцуулдгуу. Эдвард Торжийн ерөөсөө миний хувийн үнэлтээр ямар ч хамаагүй. Ерөөсөө ямар ч хамааралгүй телегац зэргийн хэрэгт бол. Аа за. За энэ бол миний асар хүчтэй юу хувийн үнэмшил бай. За хэний хувьд бол Батүлийн хувьд бол малгай нь байгаа юм чинь тэгэл холбогдол бийт юм байгаа юм тест. Тэр энэ бол улс төр биш эрүү болоо явчихж гэнэ. Гэхдээ тэгэл эн чинь улс төрийн юутаал улс төрийн сэтэлтэл алдаг болчихж байгаа. Хин тэгтэл яг хөө тэр юм дээр ингэж байгаа. Тэгээ малш жинхэн тагнуул байхгүй гэдэг. Аа. Тэгэ жинхэнэ тагнуул гэдэг чинь нэгд бол эрх мэдлийг төлөөлж байгаа. За. Хоёрд ил санхүүгийн дансаар явахгүй мөнгөний зардлыг би гаргадаг уусуу. Тэгэхээр тагнуул энэ хорвоо дийлэгдэн гэж хизээч байтгүй. Хэрвээ би тагнуулаа төлөөлж ийсэн бол чиний хилдгээр ёстой шатар сайд их хурлын гишүүн 26 жил болоод явж байгаа айгүй би. За нэг зочныг авчихъя. Тодорхойш. За анхны зочин гавлаа та зургтаасаа холдож жагаад буцаараа бид нартэй шууд яриараа таныг сонсож гээ. Ано. Аа байна, сайн байна уу? Аа сайн байна уу. За танд 2 минутын хугацаа байна. Танд 2 минутын хугацаа байна яг. Сайн олж, наад олж байгаа ч мал шүү. Тийм байна. Оо. Наад одоо мал шүү. Энд төсөө би бол одоо хатчих өстөө. Гартаа жоох хөөхтэй юм байна. Өөрөө ч Монголын төсөлд байсан мэдээлэлд доотор аваад Америкгүй явлаа гэдгийг чинь ярьсан шүү дээ. Одоо тэгээд нэг баг тагнуулын газрын дарга байсан шахгүй юм биш үү гэж яриад эн баталгаатууд юм уу шүү дээ. Үнэнээ л хэлээ. Одоо нэг тийм ястагаа төртөө бичиг дарамт болчихсон. Яг үнэ хэлэхэд. Бичиг юм том том юм ярилцдаг. Өөрөө чинь Америкас тэр Америк болсон. Та гэдэг чинь хай орчин өгөө цэсүр бармал хэлсэн болохоор дээр үед нь бүгд толсогчд нь шүү дээ. Ардчлал холбоо үйлчлэг самбуу олон хоолтой малын шингэж биний нэг төрөгөд би наадмын тэм хот бас бичиг ороод байхгүй юу. За би нэг юм хэлье уучлаарай. Аа. Би тань нэг юм хэлье. Би За уучлаарай. Нэвтрүүлэгт оролцож байгаа зочныгоо би ямар нэгэн байдлаар доромжлуулахыг хүсдэггүй. Үзэл одоо та өөрөө сайхан хэлж болно. Та тийм тийм байсаа ийм байсан гэтэнэс нэг үзэн ядж байгаа баяртай хүнийг доромжлж байгаа баяртайгаар миний зочныг хамаагүй гэж болохгүй. Ягаад тэгэхээр би энэ хүнийг өрсөн болохоор аа түнэс биш асуух асуултаа тавьж болно л доо. За тэгэхээр хоёлаа үргэлжлээд яринд оръё. Батүлийн талаар бол янз бүрийн хүмүүс ярьдаг л да. Тэрэн дээр яг одоо холбоотой байсан талигач зоригийн одоо их нэр одоо ямар нэгэн холбоотой байсан энэ төр гэд. Үгүй ер нь энэ аллага та ер нь зөвхөн хувь хүний хувьд энэ ямар учиртай юунаас болчихв хин нохчих ба гэдгийг л одоо энэ илэрсэн шүү дээ. Илэрсэн одоо зарлахад их хойрхон байгаа. Яагаад зарлахгүй вэ? Аа бас цаг хугацаатай холбоотой байдаг л баг. Яра яг тэр вэ шүү дээ. Энэ хүн ингээд яриад байна л да. Би бол офицер хүн мэдээлэгч байхгүй. За хүн мэдээлж гин гэдэгтээ манай нийгэмд сонир орсон их мөнхө ойлголттой. Тэрэн дээр аюулгүй байдал тогтдог шүү дээ. Гэхдээ чиш тэр чинь Монгол улсынхаа төлөө юм хийж байгаа болохоос биш. Тэр үедээ хинэн мэдээлж ийсэн яаж ийсэн тэр нь сонир биш дээ. Ер нь бол эн чинь бас нэг төрийн нэг алав шүү дээ. Уг нь тэр тий би бол гүйцэтгэх ажлын офицер хүн. Тэгэхээр би одоо тэр мэдээллийг авдаг хүн. Одоо бол юу гэж чинь тухайн үед одоо мэдээлэгч байсан улсууд бол их муу хүн гэж ойлгоод байх шиг байна. Тухайн үед Монгол улсын төлөө юм хийж ийсэн гэж би бас ойлгоод байна. Түүн дээр уусан хэвчлэн. Тэгээ тэр мэдээлэл авдаг хүн чинь бас их шалгуураар давж хийж явна. Түгэн болгон болчихгүй. За тэгэхээр би зүгээр саяны уцусцсан хүн би хэлэхэд би цагдаагийн гүйцэтгэх ажлын авцэр хүн. Тэгээ нэг ингээд яваа би
батальоны байлдааны юу яаж ийсэн тэгэхээр ангийн захирагч хийж явж байгаа чинь би тагнуулын дарга гэж хэлээгүй шүү дээ. Нэг хоёр би одоо энэ цагдаагийн даргатай байгаа Чингис даргатайгаа ажилхан яг нэг мэрэгчлийн хүн. Нэг мэрэгчлийн хүн. Эдийн засгийн. Тэгэхдээ тийм. За ууштай би нэг зочны авчлаа залгаад байгаа болохоор за танд 2 минутын хугацаа байна. За сайн байна уу? Сайн байна уу? Энгтүсэн доодор ацхараагүй. Энгтүсэн намайг таньж байгаа. Энгтүсэн Батцаар хоёр Америк явах гээд би Японы уг дайрамд Герман улс явах гээд бид нар Шони Вэлдийн онгоцны бодол дээр бидний мөгөө мэх шалгалаа. Ингээ чамдаа онголоо. Энгтүсэнгийн чамдаан дотор офицерийнх нь Кейтл хоромог бот хоёр байсан. Өөр тэр мөнгө зүгөр байх энэ урт хүн буруу ярьж байна. Энгтүсэн намайг мэджил байгаа. Пүүжэ ах нь. А тийм. Танжэн үү? Тийм. Тийм ээ. Энэ одоо хоруу ертөнц дээр үний юм ярьж байгаа шүү. Энгтүсэн харин энэ манай энэ 40 мянгатай хүүхдээ багаас мэднэ. Бид нар бол одоо бас юунд яргаатад бас туслан маслан гарчил байл. Одоо төрөний уцсан нөхөр бол зүгээр яг бас нэг бууны нохо мохо гэж яг нэг энэ гудамжинд нэг ярьдаг юмар ярьж байна. Энгтүсэнд бол бас авах юм биш. Оросоор сайхан ярина, англиар ярина. Энэ Энгтүсэн зориг хэн гасан дор бид нар их сургуулийн 2 дугаар байранд тэнд байж хахад би бас очиод уулзчихлаасаа. Бид нар бас Монголын ардчилсан намын дүрм хийгээд сууж байсан. Тийм биз дээ Энгтүсэн. Ахан яхаа одоо 60 хүрлээ. Одоо бас олон юм яриад ах. Уулт бол таних байх. Миний уулт наан ч гасан дараа. Намайг пүрүү очир гэдэг байна л дээ. За баярлалаа. За баярлалаа. Монгол улсын зөвлөх инженер руу очир гэдэг ярьж байна. Утсын дугаар бол гарч ийн гэхдээ би тэр их бичиж авдггүй над сонирхол байхгүй. Хинч ярьж болно. Өөрөө хэлбэл нөгөө Батүл Баатар руу хэлхэл байх л да. Нөгөө лалрууд ярьж байна гэж тэ. Батүл Баатар тэгж хэлсэн шүү дээ. Утсны цанаас чанг дуурайд идэг одоо Facebook дээр хамаагүй үлдэн бичээд байгаа нөхдүүд бол лалрууд гингуутай дараа нэг өөр юмар тайлбарчил лалын шашинтай юу юуш болоо явж байна. Батүл Баатарын тухай таныг жоохон ярилцуулъя. Яг 90 онд одоо чухам ямар үрэг ролтой хүн байж хаад улсын баатар болчихва. Гэхдээ яагаад одоо улсууд ярих дуртай шүү дээ энэ чинь. Дахиад нэг улсуудын дур руу өчнө. Нөгөө цүнх хөрж байгаа л сайд болдог гэдэг чинь. Тэгээд цүнх хөрж явж байгаа хотын дарга боллоо шүү дээ. Сайхан шишээ шүү дээ бас. Чиний цүнхийг үлж явсан. Миний цүнхийг үлж явсан шүү дээ. Та болгоогүй шүү дээ тэгээд. Тэг би болгоогүй л дээ. Гэхдээ хотын дарга бол чадчихжээ шүү дээ. Тэгэхээр барьж чадахгүй. За ярьцлага хэмээр байдаг хүмүүс зогсоожаагүй залгаад байдаг. Тэгэхээр нэг аваатах юм да. За 1 минутын хугацаа өгөө. За яриарэ та. За орой минь. Орой минь. За энэ яг сонирхолтой зүйл байна. За энэ хүнд төсөнгөө танихгүй. Тэгэхээр далдсаар отод ажиллаж ирсэн юм уу байна гэсэн зүйл байна гэсэн. Та жоохон чанга ярихгүй арай сул байх шиг байна. За түрүүн би ойлгосоо та. Хэргийн хэрэг бол өнгөсөндөө ингэсэн гэж хэлжээ тийм ээ. Сайн өөрөө. Ингэж төгсөн. Энэ бацгаар их тав гэрлэсээр зарладаг юм биш л байна. Гэтэл бол тухайн үед болсон фашизм нь бол ардмын их ойлгомжтой бол өрөвсөн юм даа. Өрөвсөн шүү дээ. Алгаатлогоо хаяал одоо тэгээд амьд хилчин байж гэн авгай байж гэдэг. Энэ бол ерөөсөө олдох шиг байна. Австрийн шахтар болдог байх тэр үед гарсан нам өөрө төр байжсэн тийм ээ. Гэтэ бүтцийн сайд байж байгаа гэрки сайд болох нэ гэдэг сураг гараад зэрэг амьд үрцэн. Тэр би энэ бол ерөөсөө агшин нам дотроосоо одоо энэ үнийг бол амьгүй болгосон гэж бодож байна. Энэ тухай та одоо энэ төсөн бай та бас тодорхой хэмжээний нуус өшөд бол бас зүгээр ярихад гэмгүй аха нар тун бод энэ сонирхож ихрээсэй гэж байх хүсэл өгдөө шүү дээ. За яа гэж за ойл сай фейсбુક дээр би нэг хальт харж ирсэн. Энэ нөхөр ингэ өвччихээ. Тэр юун Батулгын сенсац, Жэнко Батулгыг одоо энэ нэтрэлээ барьлаа. Нэг жилээ юун Батулгын сенсац, юун Асем. Цаан чин улаан бурхнаар 3 сард одоо 400 хэд хүүхэд нас барчаад ийн. Тийм ээ. Үрээ алдсан их тэнцээ өнчрөөд одоо гашууд чинь ертөнц сүнж байгаа юм шиг боллоо. Би тэр суур улс төрөөс хамаагүй юм асууч хийл да. Ягад улаан бурхны гэдэг юм уу сүрье гэдэг юм уу тэмбүү энэ өвчнүүд Монголд энэ арчлын 26 жилд гараад ихэл байна. Нөгөө социализм үеийн чөтгөрийн та юу гэдэг л нэг үг байдаг та багссан гэдэгтэй адилхан арчлын үед энэ элдв өвчнүүд арсингийн өвчнүүд ялангуяа ихсээд ихэлчлээ. Та
хайл өгөж бодож байна. Яг тэгэхээр та бол маш өргөн мэдлэгтэй, кругзор сайттай хүн. Америкт 10 жил амьдарлаа. Ус цас англиар ярь чинь орсоор ярь бас уншиж байгаа, мэдээлэл авч байгаа их сургуульч бол хэл мэдхгүй хүнээс бас арай өөрөөр. Яагаад Монгол улсад ийм байдал бий болчих ёо гэж бодож байна? За нэгд ингэж удаан 26 жил хөгжиж хөгжлөөч холоогүй хөгжлийнхаа чиглээч холоогүй ус их овролдоо энэ 26 жил энэ хоёр номын хооронд нөгөө тэр орж ирсэн зүйл толборсоодын хамгийн сүүлийн юуг биелүүлсэн усууд гэсэн үг шүү дээ. Ирэх ашгийг биелүүлсэн усууд. Тэгээ энэ усууд ийм амь бүхтэй байд юм байна. Ингэч удаан байд юм байна. Өөрсдөө арчлагчд гэж хэлдэг юм байна. Асар их олон фэнүүдтэй болж байгаа. Одоо хамгийн анхны утасч байгаа хүмүүс бол зөвхөн эдний хин нэг нь гарах юм бол дахиад би ажилтаа гэсэн байдлаар л үзээд юм л та. Яг нин үг ярих юм бол энд байгаа усуудын 26 жил дараалан эдгээр одоо хиний ч авсан биш үү? Бүгд 3 4 даргын түүхтэй. 26 жил хамгийн багтаа гэхэл нэг агентлогийн дарга болчихсан ингээл их хурлт хийдэд дивсэн намтар гэж бол нөхцөлгүй их байцсан гэж бол нөхцөлгүй ойлгомжтой хагарчсан таарсан тийм тэгэхээр ийм байхаар ч ойлгомжтой нийгмийн сул байдал хэвчээ хідэн усууд байжаад байдаг хідэн усууд гордоод байдаг ингээл үндсэн дээр нэг айдас шунал хоёр дээр л юм яваад байна. Та түрүү нэвтрүүлгийнхэнд би асуулаа за амьдрал ямар байх вэ? Сайхан байна гэсэн. Тэгээ миний хувьд сайхан. Талхныхаа мөнгө яаж олж ийн? Төрд ажиллах гоога компанитай юм уу? Компанигүй. Би одоо энэ сургуульд явуулж байгаа. Би зориудын номыг авчирлаа л да. За. За энэ бол SAT гэдэг шалгалт. Энэ Америкт 12 дугаар ангийн хүүхдүүд өгөөд тэгээд энэс тэтгэлэг авдаг. За би сүүлд ингээ ирчээд 12 жил англи хэл одоо энэ TOEFL-ыг, IELTS, SAT-ыг 15 настай англи хэлний англи хэл дээр явагддаг. За. За энд 21 шинжлэх ухааны агуулмж орсон. За. Тэнд манай 15 настай хүүхдүүдийг би авч сургадаг. Бүгд өгч. Хувийн сургалтаа гэсэн үг та? Тийм, зүгээр клубтэй. Клуб. Би 23 дугаар сургуулийг төгсгөөд биднийг Улаанбаатарын эсвэл нэг Оросын нэг мужийн тосгоны сургуультай зөвлөлдөггүй байсан. Аа. Бид нар яг хөө Монголд бол нөхцөлгүй сайн. Гэхдээ тухайн үед 23 төгссөн нөхдүүч нь бол бас л багаг элит гэрүүлээс гаралтай тухайн үеийн одоо хамгийн өндөр кругзортой нөхдөлд төгсдөг байлаа шүү дээ. Орс хоёр, орс хоорчлуулын орс хоёрыг. Тийм орс. Орс хоёрын төмөр зам. Тэндээс одоо хичээл заагаад бол тодорхой хэмжээний мөнгө олж болно, амжирч болно. Сараан болон хангалуун. Тийм. Би одоо хамааралгүй амжирч чадж байгаа. Улсад татвар төлөх үү? Татвар байж босрлыг шүү дээ. Аа, тийм сатвар. Тэгээд энэ орлогын бос тэр юм байгуулаг. Гэхдээ орлогын бос гэхэр ч одоо тэгэхээр өөрөө яаж мөнгө авах вэ? Энэ шүү дээ. Манай дээр 100 долллараас доош зардалтай явж байгаа юм чи сайн дурын ажил хийвч тэр. Аа. Тэгэхээр нөгөө гадаадаа сайн дурын багш нарыг үрдэг шүү дээ. Тэгэхээр 100 долларын өвчөөрөө орон гэр оронгийн нөхцөлийн бүрдүүлчээрээ гэхээр тэгэл гадаадаас ирж байгаа шүү дээ багш нар. Яг л тэнтэй. А хүүхдүүд танаа сурахтай яах вэ? Одоо хүүхдүүд 15 наснаас мөнгө төлөх үү? Хүүхдээ 20 мянга ба шүү дээ. За. Тийм. Тэр чи одоо нэг 8 одоо 10 жил болчлоо шүү дээ. Би тэгэл нэг 180-аар гэдэг чинь сарын 180. Сарын 180. 180 гэдэг чинь 200 доллар 200 сая биш байж шүү дээ. 100 доллар биш. Гэхдээ одоо бол дээгүр бол юу сарын 180 мая ийм тоо мөтгөө өлцөн тэрбумаар ярддаг болчлоо шүү дээ. Мэддэж ууж. Саяар биш шүү дээ. Одоо жирийн иргэдэд ярихаар өмшгөө болчлоо. Шин сая одоо нэг найз ярьж ин л да. Замын үүдийн гайлд гэхдээ одоо гайлын зүгээр жирийн гайлын нөхөр тэр юмтан болцсон байдаг гэж. Тэр замын өөдөд хил, гайл, тагнуул, цагдаа, шүүх, прокурор, нэг хилийн дамжин юмж бүгдээр хоорондоо уялдаатай болцсон. Мөнгө л хийдэг болцсон. Тэгээд тэр гайлын нөхдөд их л одоо хотод хаустай тэр зайсан байсан таав гэдгийг тэгэл 5 далтай, 4 нэг 200 ланд 200-тай тэрийг өөр хүний нэр дээр тавьчихсан гэж. Энэ таны өсөн хүлээсэн арчил муу юм уу тэгээд? Тэгээ би энэ асуултаа ингээл төрүн шиг нэг хүн ингээд бухимдаад яриад байхад би ямар ч улс төрд орохгүй шүү. Ямар сонгуульд оролцохгүй. Тэгэл одоо сонгуульд энэ хүн орох гээд байх шиг байна. Манай найз нарыг сайшин шахаад байх шиг байна. Хойно нь ямар улс төр биш. Та бити санаа зов. Би тэмэнд байхгүй. Зүгээр энд улс орон яг тантай л адилхан би бас санаа зовж байгаа. Юм явахгүй байна. 26 жил арай дэндүү байна. Ганцхан гарц байна. Энэ хоёр намаас татгалзах хэрэгтэй. Энэ их олон гарсан усуудаас татгалзах хэрэгтэй байна.
Монгол гарц та байгальтай. Надаас асуудаг гэсэн бол ерөөсөө мөнгөтэй улсын нэг удаа их хурд оруулахгүй орхичмаар. Пүс компани эзэд хөрхи 8-аа хийгээд улстай татвараа төлөөд явга л да. Улс төрөөр өвчлсөн нарчиг болсон тэр улс төр дороод юу хийдгийг харуулчмаар шүү дээ. Зөв үү? Яг тийм байж болохоор шүү дээ. Одоо нөгөө сонгуулийнхын өдөр нь болохоор гэж болохоор. За дараагийн зочныг авчий. За таныг сонсч байна. Та асуултаа шууд тавьж болно. Орой минь дүргэе. Аа, Улаан Баатар сүнгэлтэй юм гэж үеэрч. Дуугаар таньж байна. За баярлалаа. За манай шиг төвшө. Юу нэг яг энэ асуудал их ойрхон байсан. Анхны тэр 13-ын 1 гэж ярьж явдаг. За миний хувьд бол яг тийм тодорхой мэдэхгүй л дээ. Тэгвэл тэр чи өөр газар энэ 15 дугаар оролт байжаа. Энэ мэд сайхны их сайхан. Энэ China байд цогт. Нягомбын инквадрат лоуха. Одоо санжийн баяр. Энэ огшнууд одоо юу вэ? Энийг та юу гэж үзчихээ? Тийм ээ? Би таныг өөрийн чинь сайн мэдэхгүй л Америк яваад өгсөн болохоор чинь нэг мэдэхгүй юм бай. А зүгээр тэр юу Батуулиг болвол тэр коммунистуудын үйл ажиллагааг тарсан зогсоо гэхэд намынхын хувьд бүр байхгүй болгоё хүчингүй болгоё гэж яхад нь Батуул цэдэр хамгаалсан гэж яриад ийдгийг энэ хэр бодтой ярив юм. Тэгээ ер нь историйн одоо устгсан хэрэг танаас Оросын даалгавар гэж хэлж болох уу? Чайнагийн даалгавар гэж хэлж болох уу гэж асуух гэдэг л та. За баярлалаа. За баярлалаа. За тэр юутай бол Батуултай холбоотой асуудал бас наттай холбоотой учраас би сайн мэдэж байна. За энэ хувьсгалт намын хуулиар хорих хуулийн төсөл нь би өөрөө бичсэн байсан. За. Тэгэхээр тэрийг боловлуулдаг нь харин Батуул. Тэр санаасаа даалгавар авсан. Тэгэл боловсөн энэ хурал хийж намайг арчсан холбооноос хамгийн анхны хөөгдсөн биш шүү дээ. Тэгэл би тэрийг нэг гомдол нэгсэн байдлаар нийтэд нэг ярьдгуул учраас тэндээ би өшөөт их азтай шүү дээ. Чаад яагаад би ч хүмүүсудаас хол үеж шүү дээ. Муушуд бол. Тийм. Одоо ямар нэ харагдчихлаа шүү дээ. Юм цаг хугацаа гэдэг чинь анхтар юм байр байранд нь хин юм бэ гэдгийг л гаргачихж байгаа шүү дээ. Тэр бол миний хувьд бол асар том завшаа. Уу яг насныхаа эцэд болоо сүүлчийн амьсгалыг авахтаа би явж ирсэн нүгэлгүй улсын хөрөнгө эддээгүй л өнгөрлөө гэж хэлэх сайхан аз юм да. Гарцаагүй тийм ээ. Тийм. Гэхдээ одоогийн нөхцөлчнүүд энийг аз гэж бодохгүй шүү дээ. Тэгэл хамт чадахгүй бүр хувьсгалт намын үед бас нэг хоолны том халбгаар нэг 100 хүн бас ичих нүртэй иддэг байсан чинь арчлан намынхан бүр дэмжээ 8% гаар өмчөн мэдж гин гэж бүгд яриад эхэллээ л дээ. Одоо яавал Монгол нэг арай аштайхан болох вэ? Зарим нь бүр тэгж байна. Пакчон хийшиг өмнө солонгос 56 он цэргийн эргэлт хийсэн Пакчон хийшиг хүн гарч ирэх юм бол Монголыг нэг гайгүй болгоно. Эсвэл энэ уртлын Сижин бинтэй адилхан одоо бүгдийг нь авилахаар барьж аваад одоо буудаг юм уу тэгээд ивэл гайг бол. Тэгэхээр чинь саарл ногт нь түнэлдэхгүй болчих гээд яавал би төгчих вэ? Ойлголцолж хавал ярилцах хэрэгтэй байна. Ойлголцох хэрэгтэй байна. Нийт ард иргэд өргөнөөр уралцах хэрэгтэй байна. Сонгохгүй байсан ч болж юм, сонгуульд ирээд сонгохгүй байсан ч болж юм. Гүр одоо хар машинаар өгсөн гэж гаргачихсан шүү дээ. Сонгохгүй. Гүр одоо аргаа ятхад саяхан над нэг хүн ирж ирсэнгүй. Тэр өдөр нэг амарчгүй яасан. Сонгууль өдөр. За, сонгуульд орохгүй байхгүй. Тэгвэл ариг 100% бидний сонглоо гэж хар машин гаргаад тэгэл. Тийм, тэгэл нэг үзээ л дээ. Аа. Бас тэр их сонирхолтой. Бас гаргаж гаа шүү дээ. Яг ингээд 4 жилний өдөр нэг амраадах юм. Тэгэхээр 26 жил болсон ус уу яах нь вэ? Гэхдээ яг арчил гэж жоохон юу юм бэ? Хамтран амьдрах уу? Хамтран. Америк төр ухаан байгаа юу? Бага. Тэнд үнэт зүйлээ бий болгож. Тэгэхээр бид нар одоо үнэт зүйлээ тодорхойлох хэрэгтэй. Бид нар хамтран амьдрахад бидний үнэт зүйл юу вэ? Тэгээ би бас энэ дээр бас удаан бодсон л доо. Монголчуудын үнэт зүйл бол Монгол эмгэгтэй вэ? Монголд нэг хоёр эрэгтэй хүн асар их нөлөөтэй бай. За. Нэг нь гэр бүлээс холдоод явцсан. Аа. Тэгээд хүн яагаад жаргадгүй юм бэ гэдгийг л хайч хайж явж байгаа. За тийм ээ. Хүн ерөөсө хүсэл тачаал шунал гурамт одоо хүн нэг ингээд жаргалгүй болгоц юм байна. За тэр хүн асар нөлөөтэй Монголд. Хоёр дахь нь авгайгийн төлөө аян танд орсон. Талын баатрууд тэр хүн дээр ирж нэгдлээ. Нэг нь чуурсан. Тэг үнэт зүйл нь хэн байсан? Монгол бүсгүй байсан. Бүгд тэрэнд нэгдэж чадсан. Энэ бол очиж аврах ёстой. Гэр бүл эмэгтэй хүн аваа гэдэг чинь хүмүүстээ тэрнийхөө төлөө амиа өгөх ёстой юм. Би нэгдэе. Би нэгдэе.
энэ ингээд цаашаа хүчрэхээ гүрэн болгоо. За тэгээд дээрээс нь би сүүлийн 12 жил энэ сургалтыг явуулж байна. Монгол охтууд бол аястай. Монгол охтууд ер нь аястай. Тийм, тэр дотор охтууд бүр гарамгай юм аа. Манай ангид 22 эмэгтэй байсан, 18 нь онцорлогтой. Тэгээд би яг манай ангид л тэгэл таарчдээ гэж боддог байсан. Тэгсэн хэрэвсээ тэр байгалийн гаргалгаа байна. Филиппин эмэгтэйчүүд одоо нэг айлын гэр цэвэрлдэг шүү дээ. Айлын гэр цэвэрлж байна. Медсестра хийчих. Тэг харсан чинь Монгол охтууд бол англи хэлний маш их зүгээр чөлөөтэй хэлнэ. Гайхамшиг. Яг бид нэс ярьдаг л та бараг л одоо нэг еврей нартай адилхан бид нар бас агуу ухаантаар түнгэл өөрөө өөртөө бас нэг үнэн юм аа. Үнэн гэж байна. Хэл сурахтай ямар ч байсан авиастай. Үнэн хэрэг гайхалтай. Хэл сурахтай мөчүүд бол авиастай наа. Би бас тэгэж боддог байсан. Ингээд би нэг ангрох бол ахын тэгэл яг тийм. Тэгээ яг нарийн дэ Оросыг бас нарийн эзэм сүм уран шүү Монгол. Өөрөө бол сууршаас түв. Яг би тэгэж асар кичээлээ. За. Яг түнте айлхахын би бас англи хэл бас тийм болов гэсэн чинь одоо шинэ үе бол гайхалтай. За нэг зочны авчээ. За 51 минутын хугацаа байна. Та асуултаа тавьж болно. За баяр цаа та өөрөө өтрийн зүгээр. Та зургатаас холдочоод утсаараа шууд яриараа бидэнтэй. Төвшин Батуул хоёрыг. Тэ за тэгээ би Батуулын их төвшин хоёрыг харж ял л даа. Энэ бол яг хэвчээд энэ хүч чадлын тухайд би нэг ганц үг хэлэх гэдэг юм. Энэ их төвшин хүчтэй юм байна гэж бодоод байна. Зүгээр би олон юм ярихаар чадахгүй байна л хүний шин тухай. Зүгээр яг хэвчээд зүгээр би мэдчихээ наад нэг юм бас зогх юм аа тэгээд. Ер нь наад хүч хүчтэй юм байна. Наад хүч анх ерөнхий сайд дэвшижсэн магадгүй наад хүч нь юуны оноо пүүч шиг наад хүч гарч ирээд Монголын юуны чөтөм малын батмхын дараа аваад явцсан бол ерөнхий хүч засгалтаар аваад явцсан бол Монгол ингэж сүүрч мөхөхгүй байсан бол гэж хамаг уул уурхаас алдаад ингэж өөртөө өнгөт бүгдийн нийт өргөдөөд залдаар ингэ очиад нэг шалгах хийх байхгүй цагдаа нь очиж шалгах хийх байхгүй шалгах гэр нь урд урн улсын хурлын гишүүд ороо зогсч тэгээд зэрүүгийн байцаа шийдэх болоод орчээ ийм л орчээд байна гэдэг. Тэгээд би нэг олон юм ярихгүй наад хүн чинь илүү хүчтэй хүн юм байна гэж би нэг ийм хөл юм олон юм ярмааргүй байна зүгээр. За баярлалаа. За баярлалаа. Хамт үчтэй тэгэхээр LCN телевизээр өдөр бүр дахин хэлээ өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор арчсан хувьсгалын ялцгүй алтан хараачнуудын нэг бүр жагсаах юм бол хоёрдугаарт бичигддэг зоригийн дараа Малай шинх төвшө оролцож байгаа. Тэр Малай шинх төвшө маань Америкт 10 жил байж байгаа ирсэн. Англи хэл одоо зааж амьдрлаа. Залгуулж ийл монголчуудад англи хэлийг сургаж байгаа ийм хүн байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг маргааш давтагдана. Та бүгд мөн YouTube-ээр youtube.com ташуу зураас шууд LCN TV гэж бичиад шууд гарч байгаа мөн YouTube дээр тавигданаа. За тэгэхээр хоёлаа дараагийнхаа асуудалд орё доо. Ер нь асуух зүйл бол маш их байна. Ялангуяа юм мэддэг хүнтэй ярихд сайхан байдаг л да. Юм мэддэг хүн бол өөрөө мэддэг зүйлээ гэдэг юм уу хэлэх гэсэн санаа агуулгаа маш товч бүр энгийн тэнэг хүн ч ойлгохоор хэлчихдэг. Тэгэхээр зарим хүнтэй ингэ ярихаар хадуураад алга болчихдээ өөртөө ч ярихад аюу урамтай асуудалт маш товч өгөө тодорхой хариулчихдаг. За баярлалаа. За Америкийн арчил Монголын арчил хоёр юугаар ялгаад байна? Асар ялгаатай л да. Хоёулаа бол аюу гоё. Одоо Батбүл бол бүр хэлдэж шв. Монгол улс бол одоо Азийн чэйчэн дээр одоо ямар арчил болсон гэнэ сая тэр нэг юу энэ дэр Яарамгийн тэнд юу нисхийн тэнд болсон арц намын урал дээр одоо үлгэр жишээ уусвалаа гэр хороол бол утахгүй Шанхай, Токио, Бээжин шиг гоё юм бол мэтэр гэдэг ингээд үлгэр ярьчлаа л да. Тэг ямар ялгаа байна Америкийн арчил Монголын арчил хоёр. Тэгэхээр арчил ба үгүй ер нь бол хүний хөгжил гурван юмнаас итгэл үнэмшил шунал айдас гурав дээр хөгжил явагдав. Айдас бол тодорхой хэмжээний хөгжлийг бол хүргдэг. За энэ бол яг 15 нас хүртэл ямар ч хүн нэг айдастай байдаг. Би нэг 15 настай хүн сургаад байна гэдэг чинь 15 наснаас сонголт нь эхэлж байна. Тэгэхээр Америкт бол сонголт асар их бий. Тийм учраас тэр болцоо хүн өөрийнхөө болцоог дийлгэх, өөрийгөө олох, өөрийгөө харж мэдэх тэр нөхцөл нь илүү бүрдсэн. Монголчуудын хувьд бол үнэт зүйл нь Монгол усгүй байна. Монгол эмэгтэй. Тэгэхээр нэг асуулт гарч ижин. Тэгвэл ямар хүнийг Монгол эр хүн гэж хэлэх вэ? Би одоо Монгол эр хүний тодорхойлтыг хэлье. Ээж, эхнэр хоёрын сэтгэлд нийцсэн хүнийг Монгол эр хүн гэж хэлнэ.
А тийм учраас Монгол иргэд өнөөдөр сэтгэлд сайн бодож, ээжтэй, эхнэрдээ сэтгэлд нь нийцж юм уу юу? За ингээд дээрээс нь Монгол хэр хүн ер нь бол эрэгтэй хүн охинтой хайртай. Тэгээ монголчуудын нэг гайхалтай соёл байна. Охиныхаа нэрийг солихгүй байна. За энэ соёл бол дэлхийд тосгүй. Өөр альч улс оронд байдгүй нэг Африкийн нэг омог байдаг гэсэн нэг улсын нэг жижиг. За тэнд байна. За ингээд монголчууд ийм гайхамшигтай соёлтой. Энэ гайхалтай шүү. Охины нэр солихгүй байна. Өөрийнхөө нэрээр явж штэ. Тэр нэг байгалийн уялдаа хайр юуг бол гүнзгий үлдээч чадсан байна. Энэ л Монголын арч штэ. Энэ Монголын арч. Хамтран. Энэ үнэт зүйл дээр л хамтаа амьдрна. Тийм учраас одоогийн сонгууль дээр нийт ард иргэдэд сонгууль ойртож байна. Эмэгтэйчүүдийг илүү сонгох гэж би уриалж байна. За энэ намын чагсаалтаар ордог бол хуй зөрчсөн зүйл дээ. Хэрвээ намын чагсаалтаар орохоор бол дандаа эмэгтэйчүүд их гэсэн. Монголд бол гендерийн асуудал байхгүй. 50-50 гэж ярихгүй. 60-70 байна. Би яванда улс төрд оролцсон. Улс төрд оролцохдоо ямар байдлаар оролцох вэ гэхээр их хурлын дарга ерөнхий сайд тагнуулын газрын дарга бол эмэгтэй байна. Аа. Эмэгтэй хүн байгалаас үнэлгээч юм. PhD гэсэн, доктор гэсэн. Байгалийн доктор. За нэг жоч авчий. За тань 1 минут хугацаа өгье. Та зургатнаас холдоод утсаараа шууд ярихгүй асуултаа тавьж болно. Байна уу? Байна, таныг сонсож байна. Би нэг төс гэдэг хүн өөр үндэ танихгүй байна. Нэг үнэ төр одоо ярих юм байна. Ерэн бол монголчууд ажил хийж байгаа хүнэл дэмжин. Сүүлийн одоо 26 жилээс одоо гачирчны нөхцөлд дараа батуулж уурын гэж ажил хийсэн хүн бол байхгүй. Тийм учраас батуулын эсрэг юм одоо муухай юм ярьж болохгүй. Ер нь ямар ч нэг алуурч алсан газар одоо малгайгаа байхгүй ямар ч баримт үлдэхгүй шүү. Одоо ингэж хүнийг хүчээр суул болохгүй. Батлагдаг байгаа юм аа одоо батуулж байгаа. Таарын найзхаа нэгтгэлч батуулыг л дарамтлах нэвтрүүлэг юм байна. Ерөөсөө ямар ч утга агуулга алах. А тэр уучлаарай нөгөө хулгай гурил алдчихлаа гэсэн чинь югдгийн юун гоё гэдэг нь баригддаг гэж бид нар бол нэвтрүүлгэл батүулийг зориг алсныг илрүүлэх нэвтрүүлэг ерөөсөө биш энгийн яриа нэвтрүүлгээр манай зочноор Монголын арчлын алтан хараацаануудын нэг тухайн үед Ялтчгийн Монголын арчсан холбооны хоёр дахь болоод явж исэн Малдиш нэрээр арт түмэндээ танигдсан их төвшөндөө хэрэгж байгаа зүгээр батүулийн хувьд бол хангалттай ицээ хангалттай ицсэн байгаа. Тэр нөхөр хизээ нэгэн цагт дээлээ нөмрөөд явна гэдгийг би мэдчихээн амьдралын туршлагаараа. Бэрэн групп өнөөдөр тэр хүүхдийнх нь эдсэн уусныг бүгдийг дарж гэнүү яаж гэнэ одоо тэгэд нөгөө гэр хороолыг барилгахчулна барина гэд нэг модон байшин битээр шавар амбар барьж үзээгүй хүүхдээ барилгын компани эзэн болгоод тендерт ялуулсан хүн шттээ. Шудраг юм гэж байдаг бол тэр хүн өнөөдөр зүгээр л хүүхдээ тендерт ялуулсны төлөө хотын мэрийн судлаасаа унжих ёстой. Унжих ёстой. А тэгэхээр би шулуухан хэлчихье. Саяхан хүн их сандарч ярьж ийм иймэрхүү олон бүкс долоогчд бол Монгол зөндөл бий л дээ. Сайхан амьдарч байгаа эднэр бол би мэдэж байна. А би үннийг дэндүү үннийг ярьсны хувьд энэ 26 жил Монголын төрд ажиллаж өгсөнгүй шүү дээ. Жил 2 сар л төв бассейн дээр ажиллала. Миний уртлын 10 жил сар болгон тэр захирлууд нохтын төсвөөс мөнгө авдаг байхад би жил 2 сар ажиллахдаа би нэг төгрөг аваагүй. Сар болгон 10 сая 20 сая төгрөгийн төсөө авдаг байсан. Би жил 2 сар ажиллахдаа нэг төгрөгийн төсөө авалгүй байгууллага ашигтай ажиллаад 57 ажилтныхаа цалин 2.7 дахин өсгөсөн. Тэгээд саяын таны магтаад байгаа Батүл Баатар ч намайг муу ажиллаж гэнэ гэж халсан. Одоо миний орон тавьсан арцсан намын нөхдөө сайн ажиллаа гэд алтан гацаад гоо шагнасый. А яаж сайн ажиллах вэ танд хэлчихье. Намайг ажлаас халагдсны дараа ажлынхаа тэн ахсыг халсан. Багш 12 багшийнхаа 6-гийн ажлаас нь халсан. Миний үед сая 250 мянган төгрөг дээдл нь авчихсан юм багш нар цалин. Үйлчлэх 675 мянган төгрөгийн цалин авчихсан. Одоо 6 багштай нэг ээлжээр ажиллаж байгаа. Миний үед өдөрт 3 ээлжээр ажиллаж байсан 12 багш. Дээдл нь сая 250. Өнөөдөр багш нь 200 мянган төгрөгийн цалинтай. Аа тэднэртээ юуг тайлбарж ирэхээр арслан мөнгө ийдсэн болохоор тэр мөнгөний төлөх гээд цалин одоо өрөхгүй байна гэж ярьж байгаа. Би тэгсэн мэт хэдийн шорон сууж явах хэвээр. Гурван шатны шүүхээр би Батүлийг ялдсан. 2 жилийнхаа цалингийн нэг талын авчаа сууж гээд тэгэхээр тийм үнийг махтагч нэг л сайн биш байх л да. Ярихгүй болохгүй байх. Үгүй. Арчилгээ тас Америкийн арчлыг хилчлээ л дээ. Америкт улсын хөрөнгө гэдэг юм бол шорон явчихжээ. Watergate-г одоо янз бүрийн тагн чагнасан юм их хууль усаар хийсэн гэд ерөнхийдөөч унжээн тийм ээ. Гэхдээ манайд идчихсэн байхад яах чгүй лээ шүү. Яадгийг барыг чаддгийн юм шиг намайг хийчихэл да барьчих.
Одоо хууль нь бүрт юм биш үү те. Их хурлын гишүүн хүн яг гэмт хэрэг хийж байгаа үйлдэл дээр л барьж амбус төр болохгүй аа. Тэгээд ерөнхийдөө хилбэгдэр хэн одоо гэмт хэрэг хийснээр зарлаад явж байгаа яаж ярих юм гэдгийг ярьж идэг. Тэгэл яг хөө тэр хэн сосор уу ярихтай энэ Батүл хилбэгдэрчийг хамтруулаад тэгэл одоо огт сэдвэн байхгүй хахад намайг оруулаад. Тэгээд тэр сэдвэн бол огт хамааралгүй сэдв байлаа шүү дээ гэмт оруулаа. Энд ашрамд энэ хоёр бол их өөрөө Батүл хилбэгдэрч хоёр их өөр уус. Тэгээд чинь хоорондоо тийм найзууд биш. Хилбэгдэрч явж байгаа ямиг би Тэг яаж найж байх юм бэ хоёр удаа холбогдсон юм чи. Тийм ээ тийгсэн. Намын дарга болгоно гэд нэг холбогдсон. Дараа нь ерөнхийлөгч нэр төвшүүлгээд нэг холбогдсон ЭБ тийм ээ Батүлэг. Тэг тэрнийхээ хариуд улсын баатар өгсөн гэж сонин хэвлэлээр бичиж байгаа шийтгцэн шттэ тэр чинь шагнасан юм биш. Улсын баатар өгнө гэдэг нь шийтгэл. Шийтгэл. Ямар шийтгэл байх вэ? Чи насаараа нэг их дормжил болно. Гү тэг шттэ одоо. Одоо том утгагүй нэг шүүх гарч ирээл нөгөө баатар шүүхт шттэ бас. Тэгэхээр эргүү төрж бол тэр бол эвгүй хийсэн шийтгэл. Шагнал биш шээ. Шагнал биш шээ. Гэхдээ би боддго юм аа. Энэ сүүлийн үеийн за энэ 20 дугаар зууны сүүл аваас эхлээд одоо 21 дугаар зууны эхэнд энэ дэлхийн даяар чөлөөт үзэл санаа гэдэг юм уу бишээ чөлөөт одоо зах зээл гэдэг юм тупик дуу одоо мухарталд ороод эхэллээ. Америкийн эдийн засаг хөгжихөө болчлоо. Америкийн доллар ингэж яагаад нэг өдөр навс унаа ягаад тэр доллар бол одоо цаана алтаар валютаар яг баталгаажсан мөнгө биш шүү дээ. Америкийн эдийн засаг хөгжихөө болчлаа гэж яриад байна шүү дээ. Энэ үнэн бодлоо юу? Америк явдгаараа явнаа. Бид л явж хөхгүй. Бид явж хөхгүй. Бид одоо хоёр ямаараа сүүлээсээ хоёрд явж гээ. Болсрал ор сүүлээсээ хоёрд явж гээ. Байгалийнхаа бохирдол ор сүүлээсээ хоёрд явж гээ. Хахуул одоо яг нарийн үсэх юм бол их хэвгүй байгаа. Гэхдээ таныг үүсгэн байгуулсан арчил ийм болгочлаа шүү дээ. Одоо над руу орох гэж байна. Би үсгэн байгуулаа явж ийсэн. Тэгээ би нөгөө нэг юу яагаад мартаж яриад байна? Орсос групп орж ирсэн. Тогломын засгийн газар байгуулсан. Хуучин бид нар тогломын засгийн газартай байсан. За. Уу би бас тэгж арай бас хэлэхгүй байна. Хуучин тогломын. Одоо ингээд 25 жилийн дараанаас ботход энэ нөхцөл байдлыг харлаа. Уу ямар ч хэлсэн бид Оросын тусламжтай тухайн үед зөв. Хин одоо түрүүн би бас зүйлрүү орж жишээлбэл намын анхны хурл боллоо шүү дээ. За. Жич байсан баг. Тэгэхэд хамгийн анхныхаа арчсан намын удирдах зөвлөлд миний нэр дэвшиж байсан. Батүл намд ороогүй шүү дээ. Би бол сайн мэднэ. Арчсан намын гишүүн биш. Айж авсныг бол би мэдчихэ. Тэр ч үл тодорхой. Их аимхай гэсний мэдчихэ. Тодорхой. Тэгээ арчсан намд ороогүй. Ингээд дараа нь ямарч өсөлт өгчгүйгээр гацаараа намын дарга болоод гарцсан. Үүдэн дээр хүн зогсоод малын шиг бити оруулаараа гээд мөнгө төлсөн. Би тэгэд гайхад багч зориг яагаад болтгоо. Тэгээ сүүлдээ зоригоо жийж эхэлсэн шүү дээ. Тэгээ зоригийн фракц ингээд гараад явлаа, дараа нь нухлаа. За яг хоёлоо энэ инк нөгөө хүн маань болчихсон. Энэ хүн одоо мэдхгүй гэж бол зоригийг цохиж авсан. Аа. Нөгөө манай хонхны гитарчин залууг цохиж авсан. Цогцоох нь. Цогцоох нь намайг хурж юмгүй мазаш я манад хүрээд ирэж би шам нэг гарынхан цувин хийж үгүй. Тэгэхэд надад ирсэн. Зүгээр би энийг нэг ярьдгуул болохоос би өөрөө бас төлөөлөгч хийж ирсэн. 9 жирийн хов живийг авч цуглуулж ирсэн. Ярих юм гэж би, ярихгүй юм гэж би. Хугацаатай байх хэрэгтэй болон жоохон хадгалах хэрэгтэй. Мэдээл үнтэн шүү дээ. Ямар үед үн цэнэ олох вэ? Ямар үед үнэн байх вэ? Зарим үний юм цагаа олохгүй судлаа болдог. Гүн. Худлаа юм хоёр хэлэхээр үнэн болдог. Тийм л ирэх үед бид нар амьдарч байгаа шүү дээ. Энэ хүн юм дээр асар их ажил хийлээ л гэж бодоод байна. Бүтүүлэг одоо энэ 4 жил энэ асар том төрөл. Ойлгохгүй байгаа л да. Шин ийм их үнэтэй зээл авчихад асар их өндөр хүүтэй зээл авчихад зам барьж яадаг хогийн ногоон ут хийдэг. Тийм улс өрнө гэж дэлхийд байдгүй зам барьдгүй шүү дээ. Эргээд мөнгө хийдэг, үйлдвэр заваад барьдаг, хүн алдаа ажилта болгодог байхад эдгэр яаж юм хэр тэнэг малнуудыг хуурч байгаа юм шиг цэцэг тариад зам бариад байшин хуучин байшингаа угааж байгаа байхгүй тийм. А энэ бол хөгжил биш гэдэг хүмүүс ойлгохгүй байна. Хөгжил гэдэг бол арт түмнээ оюун ухаант болох хэрэгтэй. Эдгээр бол арт түмнийгээ юм мэдхгүй мал шиг болохыг бүр оюуны хоосролд оруулахыг л хүсэж байгаа. Яг тэгэхээр оюуны хоосролд орсон нөхөр бол саяын тэр эмгтэй шиг зүгээр л махтаад л цуулж шүү дээ. Цуулж. Өөлөх гэж байна. Одоо сэт үнэн сэтгэлээс ойлж. Хойно эргээд төрнийхөө ярианд оръё. За. Уу би ингээд бодож байна. Уу бид нар чин тухайн үеийн зөвлөл албад улс гэдэг нь тусламжтайгаар мууц сайнч би таасан ус болоод үлдчихжээ. Бид нарт өөр арга байсангүй шүү дээ. Нэг бол бид нар Оросыг дагах байсан, эсвэл бид нар хятадын иргэшилд орох ийм боломж байсан.
Магадгүй тэр 21 онд одоо энэ муу хилээд байгаа Сүхбаатар, Жанжин одоо тэр Лентэй уулзаж барьж хагаад гэдэг үнэ хотлыг бид мэдхгүй төгөнлөлтэй гэж бид нар заадаг байсан. Ямар ч байсан бид бүгд найрамдах Монгол ард улс гээд тусгай мөнгөн тэмдэгттэй, тусгай хил хязгаартай, өөрийн гэсэн хилтэй, өөрийн гэсэн засгийн газартай, ерөнхий сайттай, сайдуудтай ийм улс гүрнийг байгуулсан шүү дээ. Энэ бол бидний хамгийн том алдах. Яг хөө тэр хилмэртэлт гэдэг бол үнэхээр байсан үнэн. Гэхдээ магадгүй тэр бол бидний энэ тусгаар тогтнолынхаа төлөө төлөх ёстой төлөөсөл байсан байх гэж боддгийн. Гэтэл одоо Оросуудыгаа муулаад Америк ахнаргээ яриад байдаг. Энэ хоёр том гүрэнтэйгээ бид ингэж байж болох юм уу? Болохгүй юу? Айжмаар нөгөө геополитик рүү хоёул орох гэдэг. Төвийг сахих бодлого гэдэг нь зөв юм уу? Хэлбэгд орж хэлдэг. Монгол уу Швейцар биш гэдгийг бол ойлгомор юм да. Тийм ээ. Тэгэхээр Элбэгд орж энэ үнсгэс би энийг бас удаан бодсон. Элбэгд орж энэ үнсгэс хараад байна. Зөв толгой цус сэтэрхийн Монголын асуудал ер нь бол зөвлөл ороод бүх юм хийжсэн л да. Нэг сүнсний байгууллага тэгээд тэгжээж үнэт зүйл бас л үнэт зүйлтэй холбоотой. Тэгэхээр үсэл бодлороо үнэт зүйлэр байсан учраас бид нар тэндээс хүрсэн юм асрих бий. Тэрний дараа юм өөрчлөгдсөн. Гэтэл зөвлөлтийнхэн одоо Орос улсынхэн тэр зангаа тавихгүй байна. Тэгэл нөгөө нэг цүнсний байгууллагын талбар дээр ч байд юм уу. Надд бол энэ мэдэгдэхгүй. Элбэгд оржид илүү мэдэгдэж байгаа. Энэ бол эрхэмсэг оршууд байж байгаа юм. Тэгэхээр элбэгд оржийн гарц нь Оростой холбоотой. Тэгээд тэр үнцгэр авах юм бол энэ гарцаагүй зүв бодлого. Энэ бол удаан явахгүй. Тэгтээ төвөг сахин гэдэг чинь үнэт зүйлийг явж байгаа хүний хийдэг ажил биш. Үнэт зүйлийн төлөө хүн байлтаж хүн өөрөө үжил бодлоо байдаг гэж тээ. Өөрөө үжил бодлохоо төлөө явдаг болохоос биш. За байдлыг хараа энэ нөхцөл тайчхнууд гэж явж байгаа юм бол өөрөө үжил бодлого. Гэхдээ яг тухайн байдлаас нь аваад үзэхэд тий зөвлөлтийн ахнараа одоо орсуудаа юм болгоно бити зөвлөлд байгаа чи. Бид нар бас өөрсдөө хийгээд хийя гэсэн байдлаар тэгээ тэрийг их гоё джентльмен маягаар ягаад бид нар төвөө сахиж байна. Ингээл яг юмыг нэрээр нь хэлээлтэй. Би бол энэ дээр байсан Швейцар хотлоо яриа, хав байсан төвдөнг гэж ярьж байна. Би бол энэ дээр өөртөө чинь санал нэг биш бүр эсрэг байна л да. Бид бол миний ойлголтоор мууд сайнч одоо дуртайч дургуч нөгөө хуучин дундах том ах гэдэг байл шүү хятад дундах. Ингээл явж байгаа шүр арга байхгүй. Үгүй дээ тийм аа. Хэрв Монголчууд одоо хятад дургуун үнэ. За хэрв би Монгол усын ерөнхийлөгч байл Амусан хятад гэж хэлээд ээж болохгүй шүү дээ, тийм үү? Хятад дургу байхын ажил бол ёстой Оросын тусгаал. За, энэ бол зориудаар хин нэгний хятадтай ирэлээс болгоод тэгэл нэг яг гацааг төрчихөөр манай бүхэл баялагийг ч одоо хятад аваад ихэллээ. Том том уурхайнуудыг авна. Гараал одоо Peabody-сээ гараал явчлаа өчигдөр юм мэдээгээр, тийм ээ? Өнөөдөр ч гарчгүй. Хятад л зарна шүү дээ, өөрхийн авах юм. Хятад нэг мэдээлэл гарлаа шүү дээ. Хятад хөрш орон хөгжихгүй бол манай орон хөгжихгүй. За энэ мэдээллийг би энэ хүн өөр газар хэлсэн юм уу гэдгийг харсан чаан чилээгүй. За тийм монголчуудаа зориулж хэлсэн бай. Аа. Тийм. Энэ Монголд зориулж байгаа үг энэ насар юу таагаа шүү дээ. Бид нар таван толгой төрчихсэн алдагдaltaй байсан ч танаа усад ашиг таагаар хийнэ. Аа. Энэ ирж иж байгаа мэдээллүүдийн нарийн сонсох юм бол хятад бол энэ одоо үзийн ядалтыг яаж сэтгэлээр зогсоох уу? Тэгээ тэр күнзийн сургаалаар баян ядуу хоёрыг өглөгөл хол биш шүү дээ. Баян ядуу хоёрыг өглөг хоол бон тийм. Тэгээ энэ байдлаар Монгол улс бас их ацтай байгаа шүү дээ. Баян тусцаа гадны тусцаа. Цогсоо зайгүй орж ичин. Аа юуны Англи улс Монголын өрг төлсөн шүү дээ. Энийг ерөөсөө нийтэд ярьдгүй талархал байдгүй. Япон улс нийтээ одоо ингээд 90 оноос хойш Монгол улс 360-аад төслийн хүчээр л явлаа шүү дээ. Түүнээс намын оролцоо юм байсангүй шүү дээ. Нам мос хөгжүүлэхгүй. Энэ төслөөр бид нар өнөөдөр хүрсэн амжилт бол өдөөл энэ төслийн хүчин чадал. За нэг зорчин авчих гэсэн чинь амжилтсангүй даа. За дахиад нэг ороод руу. Гэхдээ хоёлаа одоо нэвтрүүлэг дуусахад яг 11 минутын хугацаа дутуу байна. Тэгэхээр хоёлаа маш товч товчхан ярил зүгээр ах. Ойрдоо одоо за энийг нэг юу аваадах. За таны сонсч байгаа та 1 минутын хугацаанд асуух зүйлээ манай зочноос өгөөд асууж болно. За баярлалаа. За нэвтрүүлэг үзэж байна. А маш их төсөө. За энэ арчдаарчд элбэг дөрж батуулах гэж гашгүй одоо малын шинж төвшиг танихгүй байх гэдэг нь үнэхээр том том юм юм лээ. На ястаа ястаа илэх өштөг илэх өшгөн. За баатгаа өрөөсө сүүлийн үед арчлд одоо хин ангадагч байсан бэ гэдэг юм гэдэг асуулттай саадуулчих уралдаж байл л та.
За ер нь зориг бол марксизм ленинизм мэдчихсэн өөр юм мэдхгүй байсан тэр сүйдээ одоо хэлбэг дэлж батгууд энэ төр бол сурах үчиг дээр энэ төр орсон шүү дээ ахиж явах шиг. Ер нь энэ тал дээр мал шинж одоо нэг үгүй хэлээ шиг юу гэж болж байна. Чи бол яхахгүй анхдаг шүү дээ. Тэгээ яг одоо амьд гэрч амьд жишээ байгаагийн хувьд энэ дээр нэг өөрийнхөө үгүй хэлээч гэж үсэж байна. За баярлалаа. Тэр сүүлийн тэмээний ачаа өгдөг билээ. Хүнд. Аа тэр л байгаа шүү дээ. Сүүлийн тэмээний ачаа хүнд. За. Хоёрдоо одоо нөгөө Женко нэрээр алдсан улсын хурлын гишүүн батхлагын талбартай асуудал гараад байна. Та энэ юу гэж бодож байна? Тэр нөхөр үнэхээр идсэн байна уу? Эсвэл үнэхээр нөгөө Батүлийн хэлдгээр Батүл гэсэн шүү дээ. Их хурлын нөгөө дээрэмчтэй байгаа, дээрэмчтэн бүлгүй байгаа гэсэн шүү дээ. Энэ дээрэмчд одоо хоорондоо хоолоо булаацалдаад байгаа мó эсвэл үнэхээр илбэг дорж одоо шудраг ашиг тогтоох гэдэг үнэхээр шудраг болчихгүй яа юу болоод байна. Гэхдээ энэ манай цагдаагийн байгууллага ер нь бол тийм Оростой харьцуулаад ахын байхгүй шүү дээ. Манайхаа айгүй юмтай учиртай ханддаг. Одоо энэ цагдаагийн байгууллагын дарга Чингис бол асар босролтой залуу. Яг нөгөө чи намайг хэлдэгтэй адилхан Чингис бол Орос хэл бол гайхал гайхамшигтай. Америкт мастер хамгаалсан юм дайгүй суурьтай. Тэгвэл ч бас зүгээр л хүлээцтэй л байх л юм. Хүлээцтэй юм учир нь олдоо шүү дээ. Шалгахгүй шалгуулчихлаа. Шалгуулчихлаа. Би өөрөө яг энэ л эдинскийн чиглэлийн цагдаагийн хүн шүү дээ. Намайг тагнуулах гэж яриад байдаг. Би тагнуулт нэг ч үгүй. Би чинь ингэж бодоод байна. Хоёлоо холгаа хийчихлээ. Би энийг гар ус холгаа хийсэн. Чи гэтэл хэдэн зуун саяар нь хулгайлцсан. Тэгсэн чинь намайг шалгаад байхаар би уурлаггүй. Би ганц гар ус холгаа хийж намайг шалгадаг. Энэ хөрөө яга шалгахгүй нэгэд тэмэрхэн маягийн юм болоод байгаа юм уу? Эсвэл юу болоод? Арга нь ийм байж болно шүү дээ. Эндээс тийш яаж байгаа. Тэгээд дараа нь энийг өгүүлсгээд явах хэрэгж болно шүү дээ. Тактик байж болно. Тактик тийм. За. Гэхдээ ер нь Далай Ламд хэлсэн байгаа маа. Хүний шунал хязгааргүй ертөнцийн баялаг хязгаартай гэж. Тэгэхээр зах зээлийн системээр одоо ингээд чадчих байгаа нь хаартлаа бай чадахгүй нь хогноо гудамжиндаа гарах гэдээ ингээд ахаар энэ дэлхийн ертөнцийн хөгжиж нэг өдөр мухардалт орох юм шиг би өөрөө сайн хэлээ. Зөвшөлтөд төрлөө гэж консенсус гэж тийм ээ. Консенсус гэдэг чинь одоо баг фашизм гэдэг яриад байгаа. Тэгэхээр баян ядуу хоёр яаж зөвшөлтөд төрхийнхээр өглөг гэж баг өөрөө хэлчихлээ. Тэгэхээр өөрөө асар баян тэр үндэнд хүн их хөлийн гэшүү. Би ядуу гойлох чинь зөвшөлтөд яаж өрхөө хоёла. Тэгэл ингээд нэг 20 мянгаар ч юм уу нэг шуутаа гоорлч юм уу ингээд яваалаа гэж. Тэгээ улс худалдаатаа дууслаа. Тий, тэгэл ингээд 26 жил болчих. 26 жил. Одоо саяны хүн ингээд таяр Батүлийн эсрэг бай нэг нь уулаад яриад нь штэ. Гэн чи Батүл шиг хүн Монгол урт дүүрэн биш штэ. Заавал нэг хүнд ингээд өгөөл нөгөөх нь бүр ингээд бурхнаас юм уу тэнгэрээс заягдчих ирсэн юм шиг. 17 он ингээд хэлээд байгаа юм шүү. Би ингээд хийгээд Монгол чадвартай хүн зөндөө би. Чадвартай хүний гарахгүй л те. Тий, гарахгүй байгаа тийм. Чадвартай хүний нэлчдэг. Тий. Ийм болохгүй байна а, идээд дуугаад байна гэж хэлцдэг болохоор гарахгүй л те. За нэг сүүлчийн зочныг авчий. Тэгээд цаана бид цөөхөн минут байна. За таныг сонсч जैन та 1 минутын хугацаанд манай зочноос асуух асуулт тавьж болно. Аа сайн байна. Ба таяс минут минь дүрж. Аа та. Тэрийн ашлуулгах чи тань айна. Вис яг хатлын үүдүүд яг чирэхт байсан. Энэ мадис хит үүнийг сонсч байсан. Асуугаа бол бас дэмждэг юм аа бай тань. Та юу их хурд дэмждэг орхоор хүний нэг шүүд гэж бодож үзье. Тэ энэ хүнийг бол би сонсч байсан. Эх хой зүг зүгтэй хоёр ярьж байна юм. Одоо бол уус их ормаа одоо үүндээ байхгүй болчихсон шүү дээ. Хоёр үл ирж чинь үнэхээр байхгүй болчихсон. Одоо тэгэхээр хатснаа би хатснаа байг бол их дэмжиж ер нь олон гэж сонгууд өгсөн. Илүү дөрвөл дэмжиж сонгууд өгсөн. Би бол шуртаа хатчих гэдэг сонгууд. Би хатснаа уу биш гэдэг. Гэхдээ бол би тийм дэмжижсэн. Одоо бол үндэ нэг сэтгэлээр үндэ алдраад одоо бүр байхгүй болсон юм. Тэгэхээр одоо энэ хатсан ман намаа хэрийг үндэ бол энэ юунаас бүр гараа бүр байхгүй болох хэрэгтэй. Тэгээ энэ дэр миний бодол гэдэг. Би бол энэ дэр заавал одоо олон сургууль сайдны яг их орон чамгийн болон их орон зүгээр их орно гэж мэдэх их орно гэсэн сэтгэлгээтэй тийм хүн гараад ирвэл тэр хүн чинь гарч ирчээ дараа нь энэ мэдлэгтэй боловсролтой эрдэмтэн докторудаа хийгээд уус их орно хөгждөг байхгүй юу? За баярлалаа. За минут 15 секунд болгочлоо. Баярлалаа. Намайг хэлсэн. Би тэртээ дээгөө 3 удаа нэр дэвшиж үтсэн шүү дээ. Дарханд 2008 онд, 12 онд, 2009 онд Чингэлтэй дүүргийн нөхөн сонгол. Тэгээд нэг сая 500 мянгаар
Би дагаад нэр дэвшээд морин дэрэгтээ яваад ахад бат зүгтээ дүрэгт үзэн ш би одоо тийм тийм иргэн шүү дээ. Чамаг би дэмжин. Одоо энэ жилээр шийдэг байх хаана үзвэ? Би чи одоо эргчлээд арчсан орны иргэн баяа л гэж үзэж бол нам би намын гişүн бос ш дээ. Арч намын гişүн бос. За тэгэхээр нэвтрүүлэг дуусахад яг 5 минутын хугацаа үлдчихээн дахиад зочноо танилцуулъя. Тэгэхээр LCN телевизээр өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг ингийн яриа нэвтрүүлгийн манай өнөөдрийн зочноор Монголын арчлын жинхэнэ алтан хараацайнуудын нэг бүр хоёр дахь хүн Монголын арчсан холбооны арчсан холбоо гэж яхаа яг зоригийн дараа орж исэн гурав дахь нь нинж орж исэн одоо уунгарт гурав дахь нарийн бичгийн дарга байгаа нинж исэн энийг бол би маш сайн мэдж байгаа болохоор хэлж чадна би мэддгүй юм аа ярьдгүй Малиш нэрээр арт түмэн танигдсан инх төвшин оролцож байгаа. Инх төвшин маань англи хэл заагаад амьдрал бол сайхан байна гэж юм. Гэтэ би том джип унаад яваа гэж л хараагүй дэ удамжаа. Сонирхохгүй. Сонирхохгүй. Тэгэхээр манай нэвтрүүлэг маань YouTube-ийн та нар бичээд авч болно. YouTube.com ташуу зураас шууд LCN латин үсгээр үчиж шүү. Шууд хоёр уутай шууд LCN TV гэдэг аккаунта шууд гарч байгаа мөн дархан эрдэнэт хөвсгөлд LCN телевизүүдийн сүлжээ суугаар гарна удахгүй дидишд орох юм аа ингээд манай энэ нэвтрүүлэг маргааш бас давтна маргааш ороо 18:30-аас дараагийнхаа зочинтой орно ингээд сүүлийн 4 минутын хугацаа үлдлээ л дээ би ганц асуулт асуугаад үлдсэн хугацааг танд уу юу малынштай үлдээе л да Монголын ирээдүйг яаж харж байна гайхамшигтай. Монголын ирээдүй бол Монгол бол хятадх болохгүй юу? А? Хятадх болохгүй юу? Юу гэсэн үг вэ? Хятад ижилж авах гэж бүгд айх. Тийм байхгүй. Тийм. За. Тийм. Төрөгдөл их хэрэг шүү дээ. Амьдрал бол төрөгдөл. Хятад шин хамгаалах, Америк хамгаалах, Орос хамгаалах. Тийм байхгүй. Тэр тийм үзэл байх гэж шиг. Нэг үг үед юм. Дадад амын үг хэлээд шүү дээ. Тус болохгүй бол дугаа байж. За энэ гоё үг шүү. Тэгэл юу нэ Монголд хятад улс занал хийхгүй Монголын дайсан биш Монгол энэ хоёр намд дайсан байна энэ хоёр намд байгаа 26 жил дараалан сууц одоо ичдгүй юм уу хэн бол Батүл одоо ичмээр байна одоо үр хөхтэй их хурд оруулаад эхэлсэн шүү дээ тийм тийм байна одоо хань Батүл бол боловсролгүй тэгээд дээрэс нь чадваргүй хийх юм байхгүй тэгээ ингээд цаашгаа юм олон мөрөдөд энэ байж таарахгүй гонжигт орж одоо өөрийнхөө нэрийг юм дэвшүүлж шүү дээ цэцэд тэгээд тэр тайлбар нь тэгж юм миний ухаан одоо цэцэд очих болсон. Энэ үн шиг адгийн шар байхгүй л хараа. Цэцчмээ нэг адгийн шар гэх юм. Хөлч юм байх шүү дээ. Мачмач гэх юм биш. Хин гончигт орж ийлж шүү дээ. Энэ одоо боллоо шүү дээ. Чи яасан үгүй энэ альбом тушаал хүнийг тэнийг болгодог гэдэг юм. Ханахгүй шүү дээ. Тийм байна. Тэгэхээр нэг хэлээд байгаа шүү дээ. Монгол улс ядуудаа биш. Энэ ловчт нь ханахгүй болохоор бидний амьд. Тийм унсуутай хамт байгаа бид хоёрын эрг үе жоохон тийм л дээ бараа. Тэгвэл Монголын ирээдүйн асар гээл. Гайхалтай. За улан сайхан байна бид нар сайхан амьдсан. Загвч тодорхой тэр. За тодорхой. Түүнээс Монголд өрөнд орцсон гэж бити санаа зовоод өрнөөс гардаг. Өмнөд Африкийн 28 улс өрнөөс гардаг. Африкийн 28 улс. Өмнөд Америк тэр чигээр өрнөөс гарсан Монгол ч гэсэн өрнөөс өрний өршөөл гэж юм биш үү? Ганцхан орос өршөөлчт юм биш үү? Тэр төлөв чаддаг байх хэрэгтэй шүү. Төсөө гаргахад одоо ингэ нийт тэр хүмүүс бичээд шүү. Гэхдээ энэ 26 жил ард түмний өмч хөрөнгийг хууль бусаар автсан нэг гахаа зөөж үзээгүй нэг машин зөөж үзээгүй нэг лангу ажлуу үзээгүй нөхдөд тэр унтан болсон тэдний хөрөнгийг хураачих үеийн өрнөөсөө гарна гэд хэлж байгаа ч юм бэ бас үнийч хөтэй байж болох байх. Тэгэхээр үр яад огтын хэрэг төсөө яахгүй төсвийн бодлого хаалга байна. Эртөөл төсөлтөөр холбоотой шүү дээ. Тэгэхээр би бас миний нэг бичсэн нэг ном би төсвийн тэнцэтгэлийн харчаал. Монголд нам хэрэггүй тэр Америктээ хэрэгтэй байд юм баа. Тэр Орос доо хятад бас олон намтай шүү дээ. Коммунист. Монгол одоо яг л нэг тийм маягаар явод шүү дээ. Нэг нь удирдах, бүтцэн найбаа адилхан, адилхан бодлоготой. Тэгэл нэг хэсэг ус бол хоорондоо яриад. За энэ аймгийн төвдөр бол хэсэг намын даруй хоорондоо суучаад ярих уучд юм. Гадуур уулахтаа энэ хоёр нам гэж бодоод хуваагдаад байдаг. Мөн чанартай тийм биш. За ийм маягаар 26 жил хууртагцсаа. Хоёр намын цаана хэтхэн хүмүүс байгаа ч бүгдийн хоорондоо тохирчтэй төрөвч нэгтэй. Хоёр л хүрхгүй л байл шүү дээ. За хоёр хүрхгүй яг нарийн тоол бол.
За, гоо бас нэвтрүүлэг араад босоо хэдэн 25 секунд байна. Бас нэвтрүүлэг босоо өөрөө уцаа хэлж болох уу хүмүүст? Болдгүй юу? Болно шүү дээ. Өөрөө чи англи хэл хөөхдөө заалгая. Америкт байсан 10 жил болсон. Fluent English-ээр ярьдаг. Тэгээ бас харьцангуй хямд юм бэ. Өөртөө ч холбоо ирэвэл яаж холбоо? YouTube-ээр ороод миний сонголт миний жаргал гэл тэгээд гүйцээ. Миний сонголт миний жаргал. Гайхтай гол хүн сонголтоо хийх юм бол тэрийг латинаар бичих үү? Монголоор ч Монголоор ч биш болно, латинаар ч биш болно. Дундаа таслал цэг байна. Миний сонголт миний жаргал гэх тэр YouTube-ээр ороод миний зохиолсон 5 дуу байдیں۔ Манай хөтөлбөрийн үйл ажиллагаанууд би очоод мөнгө төлөөс сурах үйл болно гэсэн үг. Тий, бид нар сургалтаа 23 дээр явуулж байгаа, 45 дээр явуулж байгаа. Одоо 12 жил болсон байна. За баярлаа. Үзвчлээ тэгэхээр нэвтрүүлэг ингээд дуусчихсан цаг болчлаа. Харамсалтай зөндөө ярих юм байдаг. Маргааш ороо 18 цаг 30 минутаас дараагийн зочинтой уулзъя. Өнөөдөр 20 цаг 30 минутаас төмний өг нэвтрүүлгээр надтай иргэд шудрагийн фронтын тэргүүн Гомсрынгийн Арслантай иргэд уулзъя бүгд. Аа баярлалаа. За тэгвэл та бас сайхан өнөдөр хоо. Тий, энэ яг л онторч юм.